За маш олон жилийн өмнө энэ Soko International гэж компанид энэ газрын тосны лицензээ олгосон. Тэгэхээр энэ газрын тосны яг энэ одоо хилцээр орж ирэхэд бол манай дээр үеийн гишүүд бас өөрсдөө сонирхлыг оруулсан байдаг юм билээ. Тэгэд энэ хилцээр дээр нь янз янзын заалт оруулж байгаа, шантажлж байгаа. Жишээ нь өнгөрсөн 20 гаруй жилийн туршид нэгэн компани энэ одоо газрын тосны энэ үйл ажиллагаа явуулж байгаа газар дээр ажиллах хүчний бүх асуудлыг одоо шийдвэрлэдэг давуу эрх авсан. Тэгээд тэндээсээ одоо ингээд шантаж хийснийхээ хариуг ингээд аваад явсан. Ийм л одоо муу төвхтэй юм зүйл л дээ. Тэгтээ дэргүй одоо бид нар өөрсдөө энэ газрын тосоо олборч чадахгүй тохиолдолд аль нэг улсантай гэрээж таарна. Тэгээд сүүлдээ Soko International арга бараад Петрочана Дачин Тамсаг гэдэг компанид өгсөн. Тэгээд энэ Петрочана Дачин Тамсаг гэдэг тамсагтар нь одоо засгийн газраасаа ихсүүлэл аймаг сум шат болгондоо одоо ингэж өөрийнхөө сонирхлыг оруулдаг. Тэгээд сая 500 мянган тонн нефт гаргадаг байж байгаа. Сүүлдээ одоо бүр 200 болсон гэсэн баха их 2 сайдаа 300 орчим мянган тонн л одоо болсон. Гэтэл бид нар одоо энд Алтан ширээ гэдэг газар дээр маш өндөр үнэтэйгээр газрын тосны боловсруулах үйлдвэр байгуулж байдаг. Гэтэл цаанаас ирэх ёстой тэр одоо шугам хоолоогоо бүгдийг тавиад эхэлсэн. Эндээс нийлүүлэх ёстой тэр нефт бүтээгдэхүүн ийм бага түвшинд орох юм бол нөгөө бидний одоо өндөр үнээр барьсан үйлдвэр маань газрын тосны үйлдвэр маань одоо үр ашиггүй явах, гаднаас хараат болох, өөрөөр хэлбэл одоо хойноос нефтээ авчирж байгаад энд боловсруулах ийм нөхцөл байдал руу ороод байгаа юм л да. Тэгэхээр энэ одоо тэгийг арилгасан ийм одоо төсөл орж иж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг хөө мэдээж энэ засгийн газар маш хэдвэхтэй ажиллаж байна. Бид нар нэгэн тал одоо Soko International компанид өгсөн тэр одоо хилцээрийнхаа тэр заалтыг өнөөдөр ч гэсэн одоо хөрөнгө оруулагч нь өөрчлөгдсөн тохиолдолд тэрнийгээ биелүүлэх ёстой. Энэ дээр бас ингээд иргэний эр зөрг гаргаад засгийн газар түнчлэн ялангуяа одоо J-Inquiry сайд одоо энэ асуудлыг оруулж ирж байгаад би бас дэмжиж байгаа. Энэ бол зөв зүйл. Бид нар бол энэ нефтийн бүтээгдэхүүний тэр олборлтыг нэмэгдүүл энэний дараагаар шууд нэмэгдэнэ. Энэ нэмэгдүүлсний үр дүнд бид нар дотооддоо шатхуунтай болох альва нэгэн одоо гадны хараат байх энэ одоо нөхцөл байдал маань илүү одоо сайжирна гэж үзэж байгаа. Тийм учраас одоо энэ төслийг бид нар бүгдээрээ дэмжих ёстой гэж ийм байр суурьтай байна. Гэхдээ бид нар бас шаардах ёстой маш шаардаад хариуцлагатай байх, илүү одоо энэ өөрчлөлтийг хийсний дараа олборлолтоо нэмэгдүүлэх, улсын төсөвд орох ёстой орлогоо нэмэгдүүлэх энэ одоо ажлуудыг илүү сайн хийх ёстой. Дээрээс нь дур дураараа дарамтлагдаг энэ бүх зүйлүүдийг бас хязгаарлах, шат шатанд аймаг сумдаа дарамтлагдаг тэр хөрөнгө оруулагч нарыг бас хүнд нөхцөл байдалд оруулдаг ийм зүйлийг бас хязгаарлах ёстой шүү гэдгийг хэлье. Баярлалаа. Үг хэллээ.